Сайн мэцэн өрх үзэгчтэй намайг гамбтын баасан сүрэнгэдэг. Та бүхэндээ дэлхийн төв 7 хоногийн онцлог мэдээх хөтөлбөрийг хүргэж байна. Та бүхний мэдэж байгаачлан бид өдөр бүрөө хөрс цэргэлдэх бурайд, эрхүү, чита, якут, халиуг болон хятадд болж байгаа онцлог үйл явдлуудыг хүргэдэг. Харин 7 хоногийн төгсгөлд хамгийн сонирхолтой сурвалжлагуудыг шилэн авч таймлан хүргэдэг уламжлалтай. Ингээд өнгөрсөн 7 хоногийн онцлог мэдээ сурвалжлагуудтай танилцъя. Зармиг оддын тоглолт лазер шоу Улаанбаатар хот 360 жилийн ой болон Оросын холбооны улсын баярыг өргөн хүрээнд тэмдэглэхээр бэлтгэж байна. Хотын иргэдийг аврах том бялуу бүхий хоолны наадам түргэн болцоо. Оросын холбооны улсын ардын жүжигчин Валерий Ягийн тоглолт зэрэг олон сонирхолтой арга хэмжээ хүлээж байна. Хотын баярт зориулан өөр юу бэлдсэнийг эхний сурвалжлагаас үзээрэй. Үндсэн үйл ажиллагаанууд Оросын холбооны улсын баярын өдөр буюу 6 дугаар сарын 12-нд эхэлнэ. Юбилейний цэцэрлэгт хүрээлэнд 13 цагаас баярын тоглолт болон идэвхтэй урт наслах хүн наадам болно. Харин 11 цагаас Орешковын цэцэрлэгт хүрээлэнд Верхний Удинскийн үзэсгэлэн худалдаа нээлттэй хийх бөгөөд 2 өдөр үргэлжлэх юм. Мөн анх удаа еда хоолны наадамж болно. Манай наадамд нийтийн хоолны 22 байгууллага оролцож бүтээгдэхүүнээ танилцуулахаас гадна худалдаална, мэдээж амтлагаач болно. Хотын иргэдэд зориулан том бялуу бэлтгэсэн мөн жижиг буусны хэлбэртэй 360 амталтанд тараана. Хоолны наадмын дараа 6 дугаар сарын 13-ны 18 цагт Хятад улсад аялах эрхийн бичгийн суглаа явагдана. 17 цагаас зөвлөлийн талбайд мисс Улаан үд гоо сайхан авиасын наадам болно. Энийн дараа урилгаар ирсэн уран бүтээлчид тоглолтоо танилцуулах юм. 20 цагаас зөвлөлтийн талбайд ардын хөгжмийн Забава театр болон Альберт Жалиловын шинэ хөгжмийн төслийг танилцуулна. Альберт Жалилов нь Татарстаны бүгд найрамд улсын гавьяат жүжигчин бөгөөд Нуковси Вместе телевизийн төслийн шинжээч юм. Маргааш нь буюу 6 дугаар сарын 13-нд 12 цагаас Руины арт орон зайд түргэн болцоо үйл ажиллагаа болно. 18-аас 55 насны иргэд оролцох боломжтой бөгөөд урьдчилан бүртгүүлэх шаардлагатай. Одоогийн байдлаар бүсгүйчүүдээс 200 хүсэлт ирсэн байгаа. Тиймээс эрэгтэйчүүдийг идэвхтэй оролцож түргэн болцоонд өөрийгөө сорихыг урьж байна. Үүний тулд хотын төв номын сангийн 2154 12 дугаарлуу залгаж бүртгүүлэх боломжтой. Хотын өдөр Александровын цэцэрлэгт хүрээлэнд 13 цагаас хүүхдүүд төрөл бүрийн мэргэжилтэд танилцах мэргэжил сонголтын талбай ажиллана. Мөн энэ үеэр Орешковын нэрэмжит цэцэрлэгт хүрээлэнд үзэсгэлэн худалдаа болон ардын тоглоомын наадам, залуучуудын уран сайхны театрт лекц, мастер класс, уран бүтээлийн уулзалт болно. Баярын үйл ажиллагаа 16 цагаас зөвлөлийн талбайд үргэлжилж 500 гаруй авьяаслаг хүүхдүүдийн оролцоотой томоохон тоглолт эхэлэх юм. Энэ өдөр хүүхэд бүрт зармиг тараана. Аниматорууд ажиллаж хүүхдүүдэд төрөл бүрийн тоглоомд оролцсон эрхийн бичиг, эрхийн тасалбар авч дараа нь заримгаа авах боломжтой болно. Нийт 3600 ширхэг зармиг тараана. Энийн дараа нийслэлийн дуу хоолой наадмын гала тоглолт эхэлнэ. Харин 20 цагаас Бурятийн эстрадын одод болон Оросын холбооны улсын ардын жүжигчин Валерия зөвлөлийн талбайд тоглолтоо танилцуулна. Тэрээр хотын өдрийн ерөнхий түнш Апатит агро компани урилгаар Улаанбаатар хотод ирж байгаа. Баярын арга хэмжээ лазер шоугаар өндөрлөнө. Бурят улс Санкт-Петербургийн олон улсын эдийн засгийн форумд оролцсон дүнгээ танилцууллаа. 8 жилийн хугацаанд тус бүс нутаг бараг 600 тэрбум рублийн хөрөнгө оруулалт татжээ. Энэ удаад ямар хэлэлцээрүүд байгуулсан болон Буриатын тэргүүн яагаад бүтээлч хүмүүсийг онцгойлон дэмжиж байгааг дараах сурвалжлагаас үзээрэй. Хилцүүлгийг нээж үг хэлсэн Улаанбаатарын шинжээчд Бурят улс 2017 оноос хойш Петербургийн олон улсын эдийн засгийн форумд оролцож эхэлсэн нь бүс нутагт хөрөнгө оруулалт татах чухал хэрэгсэл болсон гэдгийг онцоллоо. Форумын хүрээнд зохион байгуулсан гэрээ хилцээрүүдийн ачаар бараг 600 тэрбум рублийн хөрөнгө оруулалт татаж чаджээ. Гол төслүүдийн дунд сургууль, эмнэлэг, өрхийн эрүүл мэндийн төвүүдийн барилгын ажлууд багтаж байна. Энэс гадна бүтээлч үйлдвэрлэлийн салбарт ч дэмжлэг үзүүлж байгаамаа. По линии креативных индустрий.
Бид ерөнхийлөгчийн санаачилсан Орос орн боломжийг бий болгодог орн төсөлтэй хамтран ажиллах гэрээнд гар үсэг зурсан. Энэ сан идэх санаачлагтай хүн бүрийг дэмждэг. Боловсрал, хөгжүүлэлт, грантын санхүүжилтгээд олон чиглэлээр ажилладаг. Манайд авьяастай бүтээлч хүмүүс маш олон бий. Тэд багахан дэмжлэг авбал өөрсдийн төслүүдийг амжилттай хэрэгжүүлэх боломжтой. Дэлгүүрийн үеэр аялал жуулчлалын дэд бүтцийг хөгжүүлэх хэдийн төлөвт мөн анхаарал хандууллаа. Тухайлбал Улаан-Уд, Курмкан, Новый Уян чиглэлийн авцамыг шинжлэх асуудлыг хэлэлцэв. Алексей Цэдиновын мэдээлснээр энэхүү төслийг Автобан компанитай хамтран хэрэгжүүлэх боломжийг судалж байгааж, төлөвлөгөөнд байгаль нуур руу чиглэх авцамыг шинжлэх, ачаалал ихтэй хэсгүүдийг өргөдгөх, гүйцэж төрүүлэх зурвас болон зам дагуулах үйлчилгээний зохицолборууд байгуулах зэрэг ажлууд багтжээ. Аялал жуулчлал өсөхийн ирээр автобус болон хувийн автомашины тоо эрс нэмэгдэх нь ойлгомжтой. Тиймээс замын нэвтрүүлэх чадварыг нэмэгдүүлэх шаардлагатай. Дэлгүүрийн үеэр мөн эмийн хангамж, кино урлаг, соёлын хөгжлийн асуудлыг хэлэлцжээ. Хэлэлцүүлгийн төгсгөлд оролцогчдын санал нэгдсэн байна. Тэдний үзэж байгаагаар өнөөгийн сорилттой нөхцөл байдлыг үл харгалзан брэдийн эдийн засаг тогтвортой өсөж байгаа бөгөөд тус форумын үеэр байгуулсан гэрээ хэлэлцээрүүд нь эх олон 10 жилийн турш иргэдийн амжиргааг дээшлүүлэх бат бөх суурийг тавьж байна. Эрхүү хотын гудамжаар ретро автомашины парад боллоо. Хувийн цуглуулгын 60 орчим автомашин дайны үеийн ГАЗ 67-оос эхлээд зөвлөлтийн үеийн загварууд хүртэл жагсав. Эцэст нь дугуйтай түүхээ хэрхэн хадгалж хамгаалдаг, мөн хуучин автомашин хэрхэн үйлдвэрийн үзүүлэлтээс ч хурдан давхиж чаддаг тухай яг одоо хүргье. Эрхүү хотын оршин суугч Александр Шарипов өөрийн эзэмшдэг ГАЗ 2410 загварын Волга автомашина хамгийн жижиг болт эрг хүртэл нь мэддэг. Тэрээр энэхүү автомашина олон жилийн турш нандинан хадгалж ирсэн бөгөөд энэ нь тэрний хувьд зүгээр нэг техник бус, харин эх орны түүхийн нэг хэсэг болжээ. Багасаа ийм автомашинтай болох хүсэлтэй байж өвөө аавынхаа нөлөөгөөр Александр зөвлөлтийн автомашины үйлдвэрлэлд дурласан байна. Энэ автомашин ZMZ 402 хөдөлгүүрээр тоноологдсон. Тус хөдөлгүүрийн онцлог нь орчин үеийн тонгид төхөөрөмжөөр сайжруулж засвар үйлчлэл хийдэг бөгөөд орчин үеийн тос шингэн ашигладагт оршино. Үйлдвэрийн техникийн үзүүлэлтээр 100 км/цагийн урдыг 17 секундэд авдаг. Харин өнгөрсөн жил бид 11.5 секундын үзүүлэлтэд хүргэсэн. Энэ жил 10 секундээс доош оруулах зорилготой байна. Гадаадын ямар ч хил анги суурилаагүй, зөвхөн дотоодын хэлбэрүүдийг сайжруулж ашигласан. Гэвч маргааш зөвхөн тэрний Волга олонний анхаарлыг татахгүй. Эрхүү хотын гудамжаар болох парадад энэ ГАЗ 67 автомашин мөн оролцсноо. Уг машин нь тэрний хамтрагчийн эзэмшилд байдаг. Ийм автомашинуудыг агуу эх орны дайны үед командын бүрэлдэхүүн тээвэрлэх, харилцаа холбоо болон тагнуулын ажиллагаанд ашиглаж байсан юм. Нас өндөр болсон ч энэхүү жип одоо ч хөдөлгөөнд оролцох чадвартай хэвээр байна. Энэ ГАЗ 67 автомашин 1952 онд үйлдвэрийн шугамаас гарсан. Тус үйлдвэрээс үйлдвэрлэгдсэн хамгийн сүүлийн загваруудын нэг гэсэн үг. Харин онцлог нь сэлбэгийнх нь 50 орчим хувийг 1942 онд үйлдвэрлэгдэж, дайнаас ирсэн өөр нэг ГАЗ 67 автомашинаас авч ашигласан явдал юм а. 1942 года, который реально пришел с войны. Эдгээр автомашинууд нь агуу эх орны дайнаас эхлээд зөвлөлт бод улсын хөгжил цэцэглэлт, өөрчлөн байгуулалтын үе хүртэлх бүхэл бүтэн эргэн үеийг илэрхийлж байна. Эрхүү хотын иргэн бүр эдгээрийг хараад залуу насаа дурсаж магадгүй хүүхдүүдтэй энэ төрлийн техникийн үнцнийг ойлгуулж чадна. Энэ жил Эрхүү хотын гудамжаар хувийн цуглуулгын 60 орчим автомашин жагсан явна. Үзэгсэлэнд домогт Победа, Полуторка төрлийн Волга, ВАЗ үйлдвэрийн автомашинууд болон зөвлөлтийн үеийн бусад техникүүд оролцсон. Нэгэн цагт сая хүний өдөр тутмын амьдралын салшгүй нэг хэсэг байсан юм. Энэ аж үйлдвэрийн үеийг хадгалж хамгаалж байгаа бүх цуглуулагчдад чин сэтгэлийн талархал илэрхийлье. Энэ бол зүгээр нэг хобби биш, харин өнгөрсөн цаг үеийг мэдэрч түүнийг нандинаа хадгалж дараагийн үед өвлүүлэх боломж юм а. Миний бодлоор энэ хамгийн чухал юм. Хотын гудамжаар явах автцувааны дараа автомашинууд Ленний гудамж дахь барилгын өмнөх талбайд дэлгэгдэх үзэгсэлэнгийн нэг хэсэг болох юм а. Светлана Лопушанская, Константин Синицын. Специально для программы «Новости».
Өвөр байгалийн 67 настай Ирина Кутузова Саппорт унан усан замыг эзэгнэж байна. Тэрээр маршрута өөрөө төлөвлөж, дээрэмчдийн эрдэнэс хайх сэдэвт аялалд хүртэл оролцдог. Нас бол идэвхтэй амьдрахад саад биш гэдгийг тэр хэрхэн харуулж байгааг дараагийн сурвалжлагаас үзээрэй. Бэлтгэл хэрэгслээ бэлтгэхээс эхэлнэ. Ирина Кутузова 67 настайч Сальбордо өөрөө хийлж, бэхэлгээнүүдээ шалган маршрута урьдчилан төлөвлөдөг. Тэрний унах хэрэгсэл нь хүүхдүүдийн бэлгэлсэн тусгай сандалтай саппорт бөгөөд усан дээр өнгөрүүлэх хугацааг илүү тав тухтай болгодог байна. Би насан туршдаа идэвхтэй амьдралын хэм маягтай байсан. Цан, сагсан бөмбөг, гар бөмбөгөөр хичээлдэг байлаа. Геолог хагуулын техникумд сурч байхдаа ууланд авирдаг байсан. Мэдээж Эверестэд гараагүй л дээ. Таганай, Уралын нуруунд гарч байлаа. Харин 4 жилийн өмнө Саппортын тухай санамсаргүй олж мэдээд сонирхож эхэлсэн. Бид Архлейд очиод тэр өдөртөө тэмцээнд оролцсон. Ирина Кутузовагийн хувьд саппорт бол спорт биш. Харин амьдралаа бүрэн дүүрэн өнгөрүүлэх арга юм. Тэрний хэлснээр ус тайвшруулж, өөр байгалийн байгаль урам өгдөг бол үлээх салхи, бороо нь аяллаа цаг агаарын жинхэнэ тэмцэл болгодог байна. Сүүл биднийг сэлж явхад салхи эргүүлээд дамнаараа буцаачихсан. Яг л та нар Сухатын руу яах гэж байгаа юм бэ? Гэртээ хар гэж байгаа юм шиг санагдсан. Гэхдээ тэд хараагүй байна. Харин ч майхан барьж, оройн хоолой зооглон, ижил сонирхолтой хүмүүстэйгээ цагийг өнгөрөөдөг. Заримдаа бүр хамтдаа дээрэмчдийн эрдэнэ хүртэл хайрдаг гинэ. Бид үе үе ийм усан аялал үдшилэг зохион байгуулдаг. 6 дугаар сард дээрэмчдийн эрдэнэс хайх өдөр болдог. Өнгөрсөн жил бид эрдэнэс хайсан. Нэг хүн дээрэмчний хувцас өмссөн байсан. Бид ч бас бүгд дээрэмчин эмэгтэйчүүдийн төр хувилсан. Хувцас өмсөөд эрдэнэс явуулсан. Ханвэ гэвэл Лесной хотхны орчимд юм. Энэ бол манай Домнагийн жижигхэн хамт олон юм. Бас Ряби Новый аялал цэцэгт зориулсан аялал зэрэг олон арга хэмжээ зохион байгуулдаг. Үеийн бүсгүйчүүд нь тэрний эрч хүчийг гайхан шагширч байхад тэтгэврийн насны нэмэгтээ шинэ зам нээж дээрэмчдийн эрдэнэс олох төлөвлөгөөг боловсруулсаар байна. Би хүн бүрд хандж хэлмээр байна. Саппорт бол маш энгийн зүйл. Шинэ бүхнээс бүү айгаарай. Манай Силүрт спортын хамт олонд нэгдээрэй. Батут Цыренов, Анатолий Тюльнев, Середина земли, Забайкальский край. Халимагт буддын шашны хамгийн том баяр болох Бурхан багшийн мэндэлсэн гэгэрсэн их нирванд орсон өдрийг тэмдэглэлээ. Сүсэгдэн олон төв хүрээнд цуглаж ариун шүтэнүүдэд мөргсөн байна. Энэхүү баяраа хэрхэн болсон талаар хамтдаа үздэцгээе. Халимагийн төв хүрээ болох Бурхан багш Шагжамүний алтан өргөө хийдэд Бурхан Шагжамүний мэндэлсэн гэгэрсэн болон их нирванд хүрсэн өдрийг тохиолдуулан ёслол хүндэтгэлийн арга хэмжээнүүд зохион байгуулагдлаа. Итгэгчид болон зочдод зориулсан хүндэтгэлийн ном хурж, Халимагийн шажин лам гэвш Тэнзэн Чойдаг буддын шашны үндсэн сургаалын талаар нээлттэй лекц уншив. Тэрээр буддын гүн ухаан энэрнгүү нэгүсэх үе дотоод амар амгаланд хүрэх замын талаар ярьж сүсэгтэн олонний асуултанд хариулсан юм. Үндэ аврал одуулахын бясалгал маш өргөн хүрээтэй бөгөөд буддын сургаалын олон талыг хамардаг. Та бүхэн энэ бясалгалыг хийх тусам улан боловсронгуй болж 3 эрдэнийн талаарх ойлголттой нь улан гүнзгийрэх болно. Түүхэн бодит хүн болох Бурхан Шагжамүний 2000 гаруй жилийн өмнө амьдарч байсан их багшийн хувьд төсөөлөн бодох хэрэгтэй. Тиймээс аврал одуулахын бясалгалд маш хариуцлагатай хандах нь чухал юм. Үүнийг зөв хийж чадвал өөртөө ямар их ач тус авчирдгийг мэдэрч эхэлнэ. Энэ биднийг зовлонгоос ангижрах замд хөтэлдэг. Мөн шажин лам энэ өдөр Халимагийн төв хүрээнд залсан ариун шүтээний талаар сүсэгтэн олонд санууллаа. Хүрээнд ирж Бурхан Шагжамүний ариун шүтээнийг үзэж мөргснөөр та бүхэн энэ насан төдийгүй дараагийн төрөл бүртэд барагдчихвэх буйныг хуримтлуулах болно. Бүх амьтан жаргалд хүртэл тэрхүү буйны үр шим арилахгүй. Өнөөдөр та бүхэн сансар орчлон зовлон оршин байх хугацаанд ч барагдахгүй их буйныг хураах боломжтой.
Баярын өдрийн оргил үйл явдал нь хамгийн үзэсгэлэнтэй бөгөөд хүсэн хүлээдэг ёслолуудын нэг байлаа. Төв хүрээний фасад дээр ламнар залбирал, зан үлийн хөгжмийн эгшиг дор, бурхан шагжмууны ариун дүр бүхий аврах том танка дэлгэн үзүүлв. Энэхүү бэлэгдэлт үйл явдлыг үзэхээр олон 10 хүн хийдийн өмнө цугларн мөргөл үлдэн амар амгалан ажис өрөөлийн уур амьсгалыг мэдэрсэн юм. Буддын шашны уламжлалт ийм их баярын өдөр танкаг бишрэн харах нь оюун санааг ариусгаж, итгэл бишрлийг бэхжүүлэн ихээхэн буйныг хураадаг гэж үздэг. Якутийн масс рестлинг Бразилийг байлдан дагуулж байна. Арнольд Классик тэмцээний төв тайсны үнд болсон тэмцээнд 8 улсын тамирчид оролцжээ. Өмнөд Америкаас хинэн Якутс хотод болох ил дарахны нэрэмжит багийн цомын тэмцээнд оролцох эрх авсныг одоо үздэцгээе. Бразилия. Самба багт наадмаараа алдартай Бразил улсад одоо Якутийн масс рестлинг тунчиг алдаршиж байна. Турнир собрал Тэмцээнд Бразил, Кыргызстан, Уругвай, Франц, Америкийн нэгдсэн улс, Буркина Фасогийн тамирчид оролцов. Тэмцээнд Арнольд Классик фестивалийн гол тайзны яг өмнө зохион байгуулагдсан байна. 10 жилийн ангилалд өрсөлдөж Казан хотод болох дэлхийн аврах шалгаруулах тэмцээний эрхийн төлөө ширүүн өрсөлдөөн өргөнөв. первенства в Казани. В категории до 90 кг хүртэлгчэнд Бразилийн тамирчин Эрик Кампос, туршлагатай өрсөлдөгч Ивандру Паминаг ялж, улмаар үнэмлэхгүй жингийн шигшээ барилдаанд шалгарчээ. финала абсолютной категории. Там его остановили. Харин шигшээ барилдаанд тэрнийг хүн жингийн тамирчин Йоган Энрике да Силва зогсоож, өмнөд Америкийн үнэмлэхгүй аврах болсон байна. Оросын холбооны улсад болох дэлхийн аврах шалгаруулалт тэмцээн болон Якут хотод болох ил дарахны багийн цомын тэмцээнд оролцох хүсэлтэй хүмүүс маш олон байсан. Тиймээс өрсөлдөө маш ширүүн болж, жим бүрт тун өрсөлдөөнтэй барилдаан өрнөлөө. Еще одну путь. Мөн Уругвайн масс рестлингийн холбооны ерөнхийлөгч Винсенте Соса Рейс Оросын холбооны улсад оролцох эрхээ авчээ. Тэрээр Якут засаг хотод болох багийн цомын тэмцээнд өмнөд Америкийн шигшээ багийг ахлан оролцох юм. В Якутске. Энэ жил Якутийн масс рестлингийн холбоо байгуулагдсны 30 жилийн ой тохиож байна. Олон улсын тэмцээн зохион байгуулах санаачлагыг холбооны ерөнхийлөгч Анатолий Антелевич Байшев гаргасан бөгөөд уг санаачлагыг манай холбоо тэмцсэн. Тэмцээний хамгийн том нээлт Бразилийн тамирчин Жулиана Силва байлаа. Пауэрлифтингийн тамирчин бүсгүй итгэл төгс өрсөлдөж, алтан медаль хүртэн Оросын холбооны улсад зорчих бэлтгэлээ базааж эхэлжээ. Напомним, чемпионат Энэ оны 11-р сард Казан хотод масс рестлингийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээн болно. Үүний дараа буйхаг Якут засаг хот хүлээн авч, ил дарахны нэрэмжит олон улсын багийн цомын тэмцээн зохион байгуулах юм а. Айзана Бурнашова, Виктор Олесов. Москва хотод их хаттын сонгодог яруу найргийн баярыг тэмдэглэлээ. Сурагчид, оюутнууд, судлаачид либо болон бусад алдарт яруу найрагчдын бүтээлийг уншиж, шүлгийн хэмнэл, уран бичлэгийн талаар хэлэлцсэн байна. Долоомөрт ганц шүлэг бүхэл бүтэн гүн ухааныг хэрхэн багтааж чаддаг тухай манай хятад хамтрагчид яг одоо өгүүлнэ. Лукоморье, дуб зеленый, золотая цепь на дубе том. И днем, и ночью кот ученый все ходит по цепи кругом. 曲项向天歌，白毛浮绿水，红掌拨清波。 Оросын хүүхэд бүр Александр Сергеевич Пушкиний найраглалаас хэсэгчлэн цээжээр уншиж чаддаг бол Хятадд ямар ч хүүхэд танд галууны тухай нэгэн алдарч шүлгийг төвөггүй уншиж өгнө. Энэ шүлгийг Тан улсын үед 7-р зуунд амьдарч байсан яруу найрагч Ба Бин Ван 7 настайдаа зохиожээ. Хожим тэрээр Хятадын сонгодог ши хэлбэрийн нарийн бүтэцтэй олон шүлэг бичсэн ч энэ бүтээл нь хамгийн алдартай хэвээр үлдсэн юм. Хятадын сонгодог яруу найргийн тухай ярих юм бол Тан улсын үед шүлэг зохиог тодорхой дүрм журам бүрэлдэхүүн тогтсон байдаг. Тэр үеэс эхлэн яруу найрагчид болон онолчид зөв рифм буюу айзам холболтын ач холбогдлыг ухамсарлаж эхэлсэн. Өмнө нь шүлгийг мэдрэмжээр холбодог байсан бол хожим нь энэ нь нарийн тогтсон дүрмтэй болсон. Тиймээс сонгодог хэлбэрийн шүлгүүдэд рифмийн шаардлага маш хатуу байдаг бөгөөд бүтээл бүр өөрийн гэсэн онцгой дүрмтэй.
О рифмах, смыслах. Хятадын сонгодог шүлгийн айзам, утга санаа, бүтэц болон бусад онцлогийн талаар дэлхийн хятадын сонгодог яруу найргийн баярын үеэр хэлэлцлээ. Энэхүү үйл ажиллагааг Бүгд найрамдах Хятад ард улсын элчин сайдын яам болон Наука телевизийн дэмжлэгтэйгээр Media Plus хятад хэлний цахим сургууль зохион байгуулжээ. Москвагийн Виденха үзэсгэлэнгийн нэгэн павильонд хятад хэл суралцж байгаа сурагч оюутнууд, судлаачид, багш нар, боловсролын байгууллага болон хэвлэл мэдээллийн төлөөлөгчид, хятадын соёлыг сонирхогчид цугласан байна. Китайской культуры. Үзэгчдийн сонирхлыг үнэхээр татаж буй зүйл мөн гэдгийг бид мэдэрч байна. Хүмүүс үүнийг ихээхэн анхааралтай дагаж байна. Тиймээс өнөөдөр өрнөж буй бүхэн Оросын иргэдийг хятадыг илүү гүнзгий судлаж сонирхоход түлхэж болж байна. Я учу китайский 6 лет. Би хятад хэлийг 6 жил сурч байна. Энэ хэл миний амьдралын салшгүй хэсэг болсон. Би хятад хэл бичиг үсэг, авиа дуудлагад үнэхээр дуртай. Энэ бол Мин Хавжаны Чун Сё буюу хаврын өнгө нэртэй шүлэг, хаврын улирлын эмзэг, нарийн гоо сайхны тухай өгүүлдэг бөгөөд түүнийг мэдэрч урлагаар илэрхийлэх ямар хэцүү болохыг харуулдаг. Можно запечатлеть в искусстве. В программе праздничного. Баярын хөтөлбөрт мастер ангиуд, хүүхэд оюутны хамтлагуудын тоглолт, уралдаан тэмцээнүүдээс гадна хятад судлаачдын илтгэлүүд багтжээ. Тэд хятадын яруу найргийг илүү ойроос танин мэдэх боломж олгосон юм. Байгалийн дүрслэл ямар гүн утга агуулдаг талаар хятад судлалыг хөгжүүлэх холбооны ерөнхийлөгч Алена Павлова ярьсан байна. Сар, гол мөрөн, мод зэрэг янз бүрийн мэдрэмж, сэтгэл хөдлөлийн бэлэгдэл бөгөөд хүний ертөнцийг харах өнцөг, бодол санааг илэрхийлдэг ажээ. Мысль и целую систему культурных ассоциаций. Магадгүй хятадын яруу найргийн уламжлалын онцгой хүч нь үүнд оршдог байх. Тэр маш товч бөгөөд даруухан өгүүлдэгч асар ихийг сонсож мэдрэх боломж олгодог. Еще одна Хятадын яруу найргийн бас нэгэн чухал онцлог нь шүлгийг хэрхэн бичсэнд утга агуулгаддаг явдал юм. строчки. Нэг ханц дотор асар их мэдээлэл архивлагдсан байдаг нь намайг гайхшруулсан. Яг л нэгэн жижиг хайрцаг нэгтгэхэд түүнээс төсөөлшгүй олон утга санаа асгарч гарч иж байгаа юм шиг санагдсан. Яруу найраг хэлээр дамжуулан мэдрэмжийг илэрхийлдэг бол уран бичлэг биеэр бэхээр дамжуулан дотоод ертөнцийг илэрхийлдэг юм а. Нэг шүлгийг уншиж болохоос гадна бичиж болно. Уншлах нь шүлгийн их шиг аялгауг сонсгоно. Харин уран бичлэг нь түүнийг гоо сайхныг харуулдаг. Тиймээс уран бичлэг гэдэг зөвхөн ханзыг гоё бичгийг хэлдэггүй юм. Жинхэнэ уран бичлэг нь зураас, химнэл, зохиомж, ханз хоорондын орон зайгаар дамжуулан утгыг илэрхийлдэг. Орны өмнөх сарны тунгалаг гэрэл, газарт тогтсон хяруу мэт харагдана. Толгоогоо өргөвөл тод сар үзэгдэнэ. Толгоогоо бүхийлгвэл их нутгаа санана. Стихотворение китайского поэта. Хятадын их найрагч Ли Байгийн энэ шүлгийг хятад хэл сурдаг бараг хүн бүр мэддэг. Магадгүй хамгийн алдартай шүлэг байх. Его практически все знают. На празднике классической Хятадын сонгодог яруу найргийн баярт хятад хэлний анхны алхмаа хийж байгаа олон арван сурагч оюутан оролцжээ. Тэдний хувьд яруу найраг нь хэл болон соёлын онцлогийг ойлгох хамгийн чухал түлхүүрүүдийн нэг юм. Эний зэрэгцээ хятадын олон залуу оролцож өөрсдийн дуртай бүтээлгүүдэд хуваалцсан байна. произведениями. Хулс мот мэт бат бэхэд эсвэртэй бай. Өөрийн үзэлтэй үнэнч зогсож чаддаг хүнийг ямар ч бэрхшээл нугалж чадахгүй. Никакие трудности не сломают. Орос хятадын ард түмний соёл уламжлалыг харилцан сонирхох сонирхол оршсоор байгаа цагт хоёр орны нөхөрлөлийг ямар ч бэрхшээл эвдэж чадахгүй. Энэхүү баяр нь хятадын яруу найраг, урлаг, Орос дулам бүр түгэн дэлгэрч байгаагийн тод илэрхийлэл боллоо. Константин Матвеев, Дмитрий Калинин. Новости Большой Азии. Хүнхээ хүндэд Ян Живвэн хэмээх байгаль хамгаалагч бараг 30 жилийн турш эрвэхэнүүдийг хамгаалж байна. Тэжээж амьдрах орчныг нь ажиглаж нэг удаа бүр баавгатайч нүүр тулж байжээ. Өдгөө түүний ажлыг орон нутгийн эрх баригчид дэмжиж байгалийн энэ гайхамшигыг үзэхээр улс даяар жуулчид ирдэг болсон байна. Нэг хүний сонирхол хэрхэн үндэсний хэмжээний төсөл болон өргөжсөнийг манай сүүлийн сурвалжлагаас үзээрэй.
Ихэнх хүмүүс амьдралдаа ийм олон эрвээхийн нэг дор харж байгаагүй байх. Тэрнээс гадна энэ жил эрвээхийн тоо толгой сүүлийн 10 жилийн хамгийн өндөр түвшинд хүрч магадгүй байна. Эрдэмтдийн хэлснээр ийм гайхамшигт үзэгдэл зөвхөн эрүүл эко тогтолцоонд л бий болдог гинэ. Ян Жангвен бараг 30 жилийн турш эрвээхийг ажиглан судалжээ. Харин эрвээхээ олноор гарч ирдэг улиралд тэрээр өдөр бүр тэдэнд зориулан тусгай хоол бэлтгэж эрч хүчээ нөхөхөд нь тусалдаг байна. Энэхүү тижээлэг уусамлын жорыг тэрээр судлаачидтай хамтран боловсруулжээ. Энэ уусмалд хам боргоцоо эсгсэн наалдамхай будааны шүүс борж ихэр ордог. Буцалгасны дараа баг зэрэг давс нэмдэг. Ян Жинвен уулаар банк хэсүүчлэн эрвээхийн амьдрах орчныг ажиглан төрөл зүйлийн мэдээлэл бүртгэж тоо толгойн өсөлтийг хяндаг. Энэ ажилдаа үнэнч зүтгэл нь нэг удаа амь насанд нь аюул учруулж байжээ. 2018 онд эргүүл хийж явахдаа хар бавгаатай таарсан байна. Маш том баавга байсан. Намайг хөөж эхлэхээр нь би чадлагаа ирээр гүйсэндээ. Гэтэл модны үндэст бүдэрч жижиг жалгууруу унсан. Толгоороо өвчтөд зөхөж бараг 6 цаг ухаангүй өвчсөн байсан. Цаг хугацаа өнгөрхийн хэрээр хунхай хөндийн байгаль хамгаалах ажил зөвхөн хувь хүмүүсийн хүчин чармаалтаар хязгаарлагдгаа болжээ. 2024 онд Яги хар салхи эрвээхийн амьдрах орчны зарим хэсгийг сүйтгэсэн байна. Энийн дараа орон нутгийн эрх баригчид олон нийтийн байгууллагууд болон сайн дурынхан нэгдэн экосистемийг сэргээх ажлыг эхлүүлжээ. Мөн биологийн олон янз байдлыг хамгаалах үйлсийг суртаж эхлэхийн тулд уран бүтээлчид, гэрэл зурагчид, блогеруудыг татан оролцуулж урлагийн бүтээл болон захим кампани ажил өрнүүлж байна. Бид санаа, бүтээлч урам зоригоо бусадтай хуваалцахыг хүсдэг. Ингэснээр хүмүүс өөрсдийн нөөц боломж, соёлоо шинэ өнцгөөс харж улмаар аялал жуулчлал болон соёлын хөгжлийн шинэ гарцыг бий болгоно гэж найдаж байна. Орон нутгийн захиргааны дэмжлэгтэйгээр байгаль хамгаалах үйл ажиллагаа нь хөдөө орон нутгийн хөгжлийг ч дэмжиж байна. Бид хэд хэдэн нийгмийн байгууллагыг өрсөн. Тэд орон нутгийн иргэдэд эрвээхтэй холбоотой гар урлалын бүтээгдэхүүн хийж, түүнийгээ жуулчдад худалдаалахыг зааж байна. Мөн аяллаа сайн хөтөж болох ур чадвар сургаж байгаа. Энэ бол хүн ба байгаль хэрхэн зохицон оршиж болдгийг тод жишээ гэж бодож байна. Эрвээхэн хөнди улам олон жуулчин татгуулжээ. Гэхдээ Ян Жинвен шиг нутгийн хүмүүсийн хувьд эрвээхэ бол зүгээр нэг аялал жуулчлалын үзмэр биш юм. Байгалийн үеийн нэг хэсэг бөгөөд тэднийг хамгаалах үйл хэрэг нь бүх амьдралын эрхэм зорилго болжээ. Ингээд өнөөдрийн дугаар өндөрлөж байна. Ice Global сувгийг үзээрэй. Тэгвэл та зөвхөн Монголд төдийгүй хурш орнуудад болж байгаа үйл явдлын талаараа цаг алдалгүй мэдээлэл авч байх болно. Та бүхэнтэй Гамбатын Баасан руу хамт байлаа. Дараа 7 хоногт дахин уулзцаая.